Сайн байцгаана уу? Та бүхэнд мдэггүй хэлэхийн өмнөх заавар зөвлөмжийг хүргье. Мэс ажилбараас 6-аас 8 цагийн өмнө хоол идэхгүй байх. За 4 цагийн өмнө ус уухгүй, ходоод дүүрэн байвал мэдээгүй үед бөглөжих амьсгал боогдох эрсдэлтэй байдаг. Эмийн хэрэглээ. Ууж байгаа бүх эмийн эмчилт заавал хэлэх, ялангуяа цус шингэлэх, даралт зүрхний эм. Та өмнө мэдээгүй орж исэн талаараа эмчдээ хэлэх, харшилтай хэсэх, за мөн зүрх уушиг чихрийн шижинтэй хархах хүчтэй бол эмчдээ заавал хэлэх ёстой. 24-өөс 48 цагийн өмнө архи тамхи хэрэглэхээс зайлсхийх. За мөн гоёл чимэглэл, нүүр будалтгүй байх, контакт линз хиймэл шүдгүй байх ёстой. Хэрвээ танд айдас түгшүүр байвал эмчтэйгээ ярилцаж заавар зөвлөгөө аваарай. Та тайван байх нь эмчилгээний явцад маш чухал байгаа. Таны аюулгүй байдал бидний нэн тэргүүний зорилго. Зөв бэлтгэл, аюулгүй мэдээгүй.